Сайн нүүрийн тараагаа сайн угаа заа. Хоёр шанаагаа угаагаа хийж. За, гутлаа өмсөж хийж. Ээж чинь ч гэсэн гутлаа өмсөе. За, би чаа шүү гэж. За. За. Ээж нь түлхүүр авчи. Миний хүү хашчин тийм ээ. За. Том болоод миний хүү цагдаа болох уу, дарга болох уу, эмч болох уу? Эмнэлэг. Аа, эмч болох юм. Би эмнэлэг дуртай шүү дээ. За, ээж. Сайн уу? Сайн уу? За, ээж наанаа суучих. Ээж нь энд нь суучих. Ороолдоо дээшлүүлчих ээж айлдаа өгч за. За, болгоомжтой. Сайн бариарай. За, ээж. За. Би чамд хайртай. Оо, тий, ээж ч гэсэн өөдөө айлтай ш. Өглөөний мэнд их. Өглөөний мэнд. Өглөөний мэнд охиноо. Эгчтэй хоёр боловч гिचээс. За, би өөрөө өмсөж. За. Ээж, би тэгээд өмснө. За, тэгэхээр ма энэ ээжийнхээ юугаа дараарай заа. За. Elevator going up. Doors closing. За. Ишгүй болчих. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. А, Хоол авсан уу? Хоол дээр авцсан байгаа за. Оо. За. Хайртай шүү. За. Бануух минийх тэргэнцрээ аваа жоохон цаашаа болчих юм аа. Тэргэнцрээ аваа жоохон цаашаа болчих юм аа. Гэр орон цэвэрлээ, тэгээд би ээжигээ тусалж байгаа. Улаж аваарай, улаж аваарай гэж байна. Тэгээд би хог шүүцэн. Ээ, бурхан минь. Боловчнуудаа өмсөөрэй хүмүүс. Ээж, би улаж аа, улаж улаж хэлчихээ заяа. Улаж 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 энэ Шалаал дугуй угаа. Чиний хийх ёстой юм, чи тэр цалингийг авч идэж байгаа. Бид нар татварыг нь төлж байгаа. Чи дугуйг наадхаа угааж арчих ёстой. Чиний л хийх гэсэн нэг хүн надад хэлсэн. Тэрэн дээр л жоохон эвгүй санагдсан. Боловч амсаар гэхэд хүмүүс зарим нэгэн хүмүүс нь лөө өдөржин энэ хүн суганых нь булчирхай цочтой л угааж байна. За, энийг хүндлээд өмсөе гэсэн тал ч байдаг. Эмч хэлэхэд арай өөр, сувилагч хэлэхэд арай өөр, намайг хэлэхэд арай өөр. Тэгэж ялгаж харьцдаг тал бас хүмүүс тул. Ээж нь утсаа авчиж, миний утас битгий тоглоорой заа юу. Тийм ээ. Утас тоглохоор нүд нь өвдөнө заа юу. Хамаатай байгаарай. Паска өчигдөр хоёр өрөөнд их цэвэрлэгээ хийсэн гэсэн үү? Туслах цэвэрлэх. Туслахтайгаа нь за. Тэгэхгүй эцэг шалгаж авах гэсэн. Өнгө авсан байна уу өглөө нэрээ хийжсэн шүү. Ээж, халаад өгч. Ээж, энэ мөн. Энэ тамбабын халаа юм яг тий. Аха. За, би өөрөө хийч. За. Хэд нэг үү? За, өөрөө тааруулаа. За, нэг тавьчаад. Ээж нь камбабнаас нэгийг идчихье заа юу. За. Ширээг авч болно гэж. За, яах юм бэ чи? За, баярлалаа. Зүгээр. За. Би тэд ингээл хоорондоо ингээл юм хум ярьж байгаа л ингээл заримдаа эднэр ингээл юм хум ингээл тусаач наадах чинь манай ээж цэвэрлэхийн арчичаарай гэсэн тал хэлдэг. Тэгээ манай хэд хөрдөд манай анхлын мундаг хөөрхөн сэргэлэн гэдэг ингээд манай энэ хэд маань айгүй их урам өгөөд нөгөөх нь нөгөө урамд нь айгүй дуртай хүүхэд юм болсон. Оо, ламагч та юу яах вэ? Халууны шил хүйтэн тавиад уу? Та нороод ирэхгүй ламагч. Янзын сайхан болцсон байж та. Маргааш дүү нь ажилтай заа юу. За. Би энэ. За. Сайхан болж байна ашгүй те. Гарнаа шилжих юм уу? Энгийн тэсэг рүү юу? Аа. За сайхан эдгэд гараарай эгч. Мундаг сувилагч, мундаг эмч нар байдаг болохоор ерөнхийдөө бол хүнээ босгоод авъя, эдгээгээд авъя гэсэн маш яадаг. Энэ тасагт ажиллаж байгаа хувьд бол сурж байгаа гिचний асрагч ч гэсэн бас туслах сувилагчийн ажил заримдаа хийдэг. Ар гэрмэр ингээл нөгөө нэг ингээл салах эс хийхэд бол аймаар дагаал шимших тал байдаг. Одоо тэгэл ерөнхийдөө одоо ийм л байдаг юм даа гэсэн бодол төрөөл тэгэл. Тэгээ 211 тоонд нөгөө сахарын өвчтэй байгаа. Тэр их чинь сахарын хоолойгоор хацаа гэж. Тэгээ нэгдүгээр орон дээр өнөөдөр хоёр дахь угаалга хийнэ гэсэн. Та 10 гэрийнхэн дөрөв залгаад 10 гэрийнхэн дүүдэн дээрээс оруулж ирээд саван шампунь ачуурыг авч гэж. За. Тэгээ цээжийг өргөөтгий та дэрийг нь ламагч жоохон доош нь татаад өгөөрэй за. За. Дэмтэй памперсаа жоохон дэлгэчихье ламагч. Ээжийнх нь ажил дуусчих. Хоёулаа одоо харъя заа юу. Ээж би өөрөө. Баяртай шүү ээж. Баяртай, баяртай хаа, баяртай наа, баяртай.